Байна уу? Оо. Аа, сайн байна уу? Оюун Эрдэнэ гэж хүнтэй ярья. Тийм. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрүүлж байна уу та? Оо, за сайхан өнгөрүүлж байна. За, тантай өнөөдөр нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайнаар жогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Оо, за баярлалаа. За, энэ сайхан өдөр манд радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны оюутан ахуй найз бас буржгар буян хишгээс нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. Оо, за баярлалаа. Ямар Тий. гоё юм бэ. Найзынхаа илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, за тий, сонсъё сонсъё. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Юуны өмнө найздаа энэ сайхан оройн мэндийг хүргэе. Орчлон холбоод шинэхэн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой нөхөн өдрийн баярын мэндийг найздаа хүргэе. Оройтож мэнд хүргэж байгаад бас найзыгаа уучлаарай. Миний найзын өссөн бие эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай, асаасан гал нь дөллөн бадарч амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Огторгуйн олон хүний дунд онцолж миний найз л Эрдэнэ юм аа. Эрдмээ түн цэнтэй сайхан найздаа хязгааргүй хайртай шүү. Чамд аз жаргал, энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд дуучин Чулуун чимэг Хандмаа хоёрын дуулсан найз минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За баярлалаа. Найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт найз Оюун Эрдэнэдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Найзаа сэлэнгэд явж байгаа болохоор биечлэн чам дээрээ очиж чадсангүй. Энэхүү мэндчилгээгээр найздаа бэлэг барьж байгаа юм шүү. Найздаа хязгааргүй хайртай шүү гээд хайрт найз Буян хишгээс нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. За, эргээд холбогдъё байна уу? Оо, байна байна. За, тэгэхээр бид нээрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай найздаа хандаад хэлэх үг байгаа болов уу? Найздаа маш их хайртай шүү. Тэгээд төрсөн өдрийн мэнд хүргэсэнд маш их баярлалаа гэж хэлье. Тэгээд хайртай шүү л гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Хоёрын нөхөрд болон таныхаа амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа. Баяртай. За, баяртай.